За сайн байна уу? Та бүхэнд өнөөдрийн минь төргий. За Canva хаагчил хайлч дугаараар за энэ постерыг яаж хийснийг үзүүлээд фреймнээс эдмээ энэ гарцсан юм шиг ийм гоожж байгаа юм эффект байгаа. За хоёр дахь нь болохоор энэ постер байгаа. За эхлээд энэ wine харуулъя. За эхлээд бид нар юу харах хэрэгтэй элемент рүүгээ орж жагаад энэ юг авах хэрэгтэй. Энэ одоо тийш хүнзэгт фреймийг авна. За тэгээ энийгээ би хатар 2 болгоно. За ингээ 2 болно тийм ээ. За тэгээ энэ дээр бид нар wine-тай тийм зураг олох хэрэгтэй байгаа. За би энэ зөндөө олон зураг байна. Би энийг сонгочлоо. За энийг өмнө сонгоцсон, энийгээ сонгочих. За энийгээ тэгээ энэ хоёуланд нь оруулна. За тэгээ энэ зургаа биш үү? Хамгийн гол нь энэ одоо энэ дээр хэмжээндээ яг ингэж тааруулаад ингэж оруулах хэрэгтэй байгаа. За нэг тал руу шахаж болно. Эсвэл энэ тал руу шахаж болно. За би болохоор ерөнхийдөө бол яг нэг голыг нь бол яач гэж бодож байна. Нэг юмрхүү маягтай тийм ээ. За энэ маань бас яг адилхан. Яг ингээд голыг нь олно. Гэхдээ яг энэнийхээ хэмжээгээр бидний нэг голыг нь олоод энэ дээр ингэж яг давхарлагдсан байдалтай ингэж оруулж өгнө. За тэгээд одоо бүгдийг ингэ чойжлж тэгэхгүй л ингэ давхар ороод идэг тийм ээ. За энийг бас хийдэг хүмүүс л мэдчихэж байгаа. За ингэ хоёул ингэ чойжлж юм бол хөдлөхгүй гэсэн. За тэгээ одоо энэ зургаа бид нар аваад бас яг саяг шиг одоо голыг ингэж олоод за тэгээд артлыг ингэж арилгах чинь гэсэн. Тэгэхээр энэ маань яхна яг одоо энэ дээр ингэж гожж байгаа юм шиг ийм эффект үзүүлж байна тийм ээ. Энэ үйл яаж вэ? За хас байвал байх юм тийм ээ. За эсвэл за нэг юм фул харах юм байна. За ямар ч байсан бол энэ юу маань энэ хоёр маань энэ араамнасаа гарцсан юм шиг тийм ээ. Энэ эффектийг бол ингэж гаргадаг байна. За панкейкийн хувьд бол яг энэ бол ингээ хараад хийхэд бол амархан. Гэхдээ яг хийгээд үзүүлж байгаа. Надад бас гоё өнгөлөг их айгүй гоё санагдаад байсан. За тэг энэ лүгөө орж аваад бид нар юу яах хэрэгтэй? Энийг аавн. За тэг энийг ингээд за тэгээд энийхээ өнгийн ахаа гоё тийм улаан ийм тод улаан сонгочих. За тэгээд дахиад энийг сонгоод за энийг жоохон ингээд энийг жоохон ингэсэн чахаатай тий. За тэгээд энийг бас яг адилхан улаан өнгөс сонгочих. За тэгээд энэ дээр яаж агаад line shadow гэдэг тийм ээ. Сүүдэр гэдэг ингээд дарангууд одоо тийм сүүдрүүд гарч ирэн. За энэ байна тийм ээ. За энийг бид нар ингээд эргүүлчихье. За тэгээ энд байгаа шүү дээ тийм ээ. Энэ дээрээ бид нар ингэж оруулж өгнө гэсэн үг. За тэгээд шүү өөр нөгөө нэг юунууд аавна. Энэ шипнүүд рүүгээ очиж байгаа бид нар одоо энэ нэг юм терпис хэлбэртэй юу шүү дээ тийм ээ. За энийг сонгочихъя. Тэгээд бас ингээд голыг нь олчихно тийм ээ. За өшөө бас энийг авчиж болж байна. Энийг яг энийхээ дээр аваад за тэгээд яг зураг руугаа очиод бид нар pancake гэдэг чинь тийм ээ. За тэгэнгүүт зөндөө олон pancake-ууд байна. За би энийг авцсан байгаа. За энийг л авчий тийм ээ. Яг адилхан байгаа ч тийм. За яг энийг жоохон томруулчих бас болно. За тэгээд энэ дээр өшөө бас line руугаа очиж shadow гэдэг тийм ээ. Сүүдэр гэдэг black shadow гэдэг. За энийг авчий тийм ээ. За энэ бол одоо энэний сүүдэр байгаа хгүй. За тэгээд position руу очиж байгаа. Энийхэн pancake-ийнхаа доор нь оруулчих. За тэгэх юм бол энэ сүүдэр маань за зураг руу очиж байгаа бид нар навч гэдэг ингээд бичингүү зөндөө бол навчнууд байгаа. За би энэ жоохон өнгөлөг навчлээ. Нэг энэ ч оруулчих. За тэгтээ өнгийн нь бол яг нэг нэлээд бүлэр идчихэ. За
хэвчээ тий. За тэгээд strawberry гэдэг юм нэг за энийг бас яхан минь би бас яхан миний бүлгээр идчихэл зүгээр байгаа. Мөнгөний жоохон ингээ бүдгэрүүлээд. За тэгэл яхан тэн дээр фэн кейк гэж бичих хэрэгтэй байгаа. За энийг авчээ. За тэгээд энэхээ position нь бол мэдээж солино. Энэ маань яг нэг кекний хардвар орох хэрэгтэй байгаа тийм ээ. За ингээл яг бид нар энийг хийчих болж байна. За шивс жоохон доошлуулад энийг жоохон томруулчих болж байна. За тэгээ яг энэ иймэрхүү одоо хүнсний янз бүрийн торт мортны тийм ээ иймэрхүү поструудыг бол иймэрхүү маягаар хийчих болж байна. Тийм за өшөө бас энэ дээр яг ийм вайны муу одоо сүү янз бүрийн рекламны пострууд хийхэд бол бас иймэрхүү эффектүүдийг ашиглавал зүгээр юм байна. За ингээд энэ хичээлийг дуусгая. Баярлалаа.